За guys, тэгэхээр өнөөдрийн видео дээр хэдүүлээ ид шид болон элэв шидийн талаар ярилцах болно. За, ид шид бол угаасаа ер нь кинон дээр гардаг ер нь жоохон байх боломжгүй ингээд төсөөллийн юмнууд байдаг штэ. Харин элэв шид гэх юм бол аягүй зэвүүн юмнууд байдаг. Ер нь бол хүний нүдийг одоо мэргэжлийн түвшинд туурдаг гэх юм уу те. Яг цаанаа юу болоод байгаа нь мэдэхгүй ч гэсэн наанаа ингээд үзэж байгаа хүний нүдээр харахад бол яг л нэг тийм боломжгүй зүйлийг хийгээд байгаа юм шиг харагдуулдаг. Ер нь бол нэг төрлийн аягүй entertainment-ийн том төрөл л дөө. Ялангуяа би бол жоохон байхдаа элбийн шоунуудыг аягүй үзэх дуртай байсан. Тэрнээс өмнө би та хэдэд нэгэн элэв шидийг та хэдэд бас үзүүлье гэж бодлоо. За, энд бол ингээд хэдэн шиг хөзөр байна. За, энд чинь бол газраас одоо ийм гэлийн ноён сугалагдлаа за юу. Ноён маа. За, тэгээ энийг нь ингээд бүх хөзөр гэлийн ноён за юу. Одоо тэнгууд энэ хөзрөө би ерөөсөө камернаас ингээд далд хийхгүй за юу. За, энэ нөгөө нэг гэлийн ноён чинь за юу. За, энийг авлаа. Гэлийн тамга за юу. Тамгыг ийшээ хийлээ. Ийшээ хийлээ. Маа, хөзөрнүүд өөрчлөгдсөн. За, тоглосон юм а энэ ийм хөзөр байсан байхгүй. Хөзөр нь ийм байсан ч гэсэн ингээд хийнэ гэдэг өөр аймар хэцүү төсөөлөөгүй юмыг ингээд харуулах элэв гэдэг бол мэдээж гайхалтай нэг entertainment шоуны төрөл байгаад байгаа. Миний хувьд бол яг олон Монголын элэвчид мэдэхгүй. Гэхдээ ер нь бол яг бүх цаг үед ингээд өөрийгөө хамгийн өндрөөр таниулж чадсан Монголын элбэчийн хүн бол жигждийн бэлэгт биш ээ, жигждийн бэлэгт гэнэ. Элбэчин бэлэгт гэдэг хүн байсан. Хэдүүлээ тэр хүний байсан гэнэ. Одоо байгаль ахalta зүгээр оргил үедээ гаргаж ирсэн видеонуудыг хамтдаа үзэцгээе. Та хүссэнийг хөзрөө надад хэл дээ. Ноён гэл. Яагаад бүгдээрээ гэлийн ноён хэлдэг юм бэ? Яагаад гэлийн ноён хэлдэг юм бэ? Гарын үсгээ зурчих тийм. За, одоо энэ солиорол яана. Хаана хамаагүй. За, гарын үсэг зурлаа. За, би энэ видеог уг нь үзчихсэн санагдчих. Гэхдээ мартчихжээ. Гэлийн ноён бол таны согс хөзөр дээрээ тэмдэгтэй байгаа. За, гарын үсэгтэй хөзрийг нь энэ эмэгтэйгийн гар руу хийчихэж байгаа юм. А, эмэгтэй эрэгтэй хоёрын гар руу хийчлээ. За. Энэ үзэл нэг үзэл энэ цэцгээ хоёр. За, цэцгээ хоёр. Энд чинь гэлийн ноён байгаа, энэ цэцгээ хоёр байна шүү дээ. За, сайн харч. Яач юу? Яагаад вэ? Яагаад вэ? Яагаад вэ? Оо. Оо. Энийг харъя. Одоо энд юу байгаа? Энэ цэцгээ хоёр болцсон уу? Цэцгээ хоёр болцсон уу? Яг гоо элэв үзэж байгаа хүмүүс ингэдэг за юу. Яаж хийгээд байгааг ингээ олж мэдэх гээд аймар тийм хүний алдааг ингээ харах гээд нүдээр хардаг за юу. Би болохоор харуулахыг хүссэн юм хараад хий гэсэн юм хийгээл зүгээр ингээ нэг тийм нууцыг нь тайлъя гэсэн нүдээр ерөөсө хардаггүй. Зүгээр л ингээ гоё тийм шоуг ингээ гоё мэдрээд гоё байхыг хичээдэг байхгүй. Энэ хөзрийг аваад энэ хавьцаа хийчихдэг. За, нөгөө хөзрийг нь аваад голдоо хийсэн. За, би ингээд дуудангуут энэ хөзөр хамгийн дээр нь гарч ирэх хэрэгтэй. Яаж? За, яалч уу голд байсан. За, биш ээ. Хамгийн эхэнд дээдлэх гэдэг чинь энэ байхгүй. Би таныг үзсэн. Өөрт нь өгсөн юм. Бро. Энэ дээр одоо би өөрийнхөө тэмдгийг тавина. Яаж вэ гэхээр би ингээд нугалчдаг. За, нугалаатай чигээр нураа. За, нугалсан. За. Нөгөө нь хөзөр нугалцсан гарын үсэгтэй хөзрөө. Дээшээ гаргаад ирсэн. Бас ондаа. За, энэ гэлийн ноён байна шүү дээ, тийм. Та энэ яач голын таны хүчтэй түлхээрэй. Ой, солиод юу вэ? Оо, аманд нь. Аа? За, энэ бол нэг үнэхийн хамгийн алдаатай саяных байлаа. За, тэнгууд нэг ийм юм болох гэж байгаа юм байна. Одоо удахгүй 6 сарын 1 болно те, хүүхдийн баяр болно, бөө юм болно те. Тэгээ хүүхдийн баяраар нэгэн элбийн одоо шоу болох гэж байгаа юм байна. Гэхдээ тэр элбийн шоунд нь болохоор зөвхөн Монгол элбэчид ирэхгүй Солонгос, Хятад, Япон, тэгээ дээрэс нь Монгол гэдэг одоо ингээд дөрвөн улсын элбэчдийн нэгдсэн тийм шоу тоглолт болох гэж байгаа юм байна. Шоу ч гэх юм уу. Шоу л юм да те. Тэрэн дээр бол одоо энэ байтугай элбийг үзүүлнэ гэж байгаа байхгүй. Одоо нөгөө түрүүн миний яриад байсан жинхэнэ тайзны элб те. Одоо нөгөө тайзан дээр гал мал аваад пүх гэж асж энд нэг хүн тасарсан юм. Тэн дээр нэг хүн нисээл ингээл нөгөө нэг аймар гайхшруулдаг, алмааруулдаг нөгөө тайзны аймар кино минон дээр гардаг элбүүд байдаг штэ. Тэд нарыг утгаар нь тэр шоун дээр тоглож үзүүлнэ гэж байгаа байхгүй. Тэгээд тэр шоу нь 6 сарын 1-нд болж байгаа болохоор ер нь бол хүүхдүүд голцоо үзэх байх. Тэр шоуны талаар дэлгэрэнгүй мэдээлэл авах эсвэл тэр шоуны тасалбарыг нь одоо шууд аваад үзье, үзэхэд бэлдъя гэж байгаа бол та бүхэн одоо энэ description хэсэг дээр байгаа линк рүү ороод худалдаж авах боломжтой юм байли шүү. Ер нь бол 6 сарын 1-нд аягүй олон төрлийн шоу энэ тэр болдог шүү дээ. Тэгээд тэр дундаас одоо энэ элбийн шоу бол надад бол нэлээд тийм сонирхолтой санагдаад байгаа. Тасалбарын тоо аягүй цөөхөн байгаа болохоор эртхэн аваад ер нь хүүхдийн баяртаа бэлдсэн дээр ах л та. Тэгээ дүү мөнрөө үзүүлэх ч юм уу эсвэл өөрөө үзэх ч юм уу те. Эсвэл хүүхд мөхтүүдэд үзүүлэх бол эртхэн авцсан дээр байд юм байли шүү. Энэ элбийг сураад дүүгээ гайхшруул гинэ. За, сонирхъя. За, цэцгийн 6. Окей. Аа? Аа, ингээ тогтоож харуулсан юм уу те? Тогтоож харуулсан. Би бүр аймар юм хүлээгээд байдаг. Тэгсэн миний хуруу ингэж чаддаг ш. Та бүхэн дахин нэгэн гайхалтай хэлбэрийг бас санал болгоё гэнэ үзүүлье гэж бодлоо. За энд ийм хөзөр байгаа те. Нөгөө нэг дахиад гэлийн ноён. Угаас надад нэг тийм их хөзөр алга аа. За одоо ингээд гэлийн тамга болгож үзүүллээ. За энэ bro болохоор одоо яг энэ 6 сарын 1-ний шоун дээр яг элбээ үзүүлнэ гэсэн юм баггүй. За хөзрөө хийчих, чэжилчих. За. За. Тэр гарсан тий. За чийшээ ингэж тавьчих. За гэлийн долоо. Тэгээд за надад дахиад нэг хөзөр хэрэгтэй. А зан ах маань аа. Одоо ингэхгүй. Тий. За одоо зүгээр ингээд ингээ явуулчихъя дөө. Ингээд дуусгаас өмнө л за зогс гэлж. За хоёр хөзөр зүгээр ингээ random оор зогсоосон. За нэг нь гэлийн долоо байсан, нэг нь дөрвөлжингийн дөрөв байна. За тэгээ яах юм? За тэгээд хөзрийнхөө буланг яч ингээ урч. Энэ дөрвөлжин хэсгийг. Урчаа. Тий. За. За нөгөө дөрвөлжингийнхаа дөрвийн булангийг урссан. Хэдий хөзөр байж. Энэ нэг гоё покерчтэй. Харин нэлээд үнэтэй хөзөр юм. Тэгээд яачих. Аа атгачих. Атгаад За, доош харуулаа харчих заа. Хүү за зүгээр байгаарай. Одоо харин аа гэлийн долоог нь за бас орч. За нах. Аа за ич. Булан хэсэг. За ёстой сонин юм болох гэдэг юм да. За гэлийн долоо ингээ хаалаа ингээ нээсэн чи хар даа. За болооч тээ. Энд Одоо тэгвэл юу гэсэн үг вэ? Тийм байна. Солигдсон байвал дуусаа. Солигдсон байвал дуусаа. Солигдсон байвал дуусаа. Надад тэгээ тэнд тэгвэл долоо. Би бол нэг наадахыг нь орсон Харин байх л болчих гээд байна л да. Би гарах уу одоо? За одоо нэг. Йоо зөчих гэж. Йоо. Йоо би жоохон айцтай байна. Гэтэ аймар тий. Бидний яриад байгаа 6 сарын 1-ний элбэн шоун дээр нь штэ. Солонгос эл бичээд, Хятад эл бичээд, Япон эл бичээд ирнэ гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр мэдээч хүн ам ихтэй улсад бол зах зээл илүү том болохоор илүү шоу нь хөгжсөн. Одоо элбэн шоу бол нэлээ хөгжсөн байх байх. Тийм болохоор тэрийгээ дагаад мундаг эл бичид ер нь ирэх байх гэж бодож байгаа байхгүй. Тийм болохоор хэдүүлээ бас Солонгос эл бичдийн зарим нэгэн видеонуудыг үзэцгээе. А за энэ бүр цохил мохилтой аймар. Төсөөлөл байхад ямар ч ид шидийг хийх боломжтой гэнэ. За. За зүгээр ингээ хүссэн юмаа хувиргадаг нас тий. Шар өнгөтэй бүх юм руу хувиргаж шít бараг. Шар болсон. Шар шар болсон. <laughs> За шаа болсон. Рубик. Машины тоглоом болсон. Йоо, яаж вэ, bro? How? How? Йоо, за imagination юм байна. Imagination. Йоо, энэ хүч зүгээр Photoshop юм шүү. Photoshop шиг ярилгаж юмнуудыг. Oh my god. Oh my god. Oh my god. Oh my god. When you believe in your imagination, sometimes the pieces of your imagination become reality. За за. За. А энэ Asian Got Talent-ийн үзүүлбэр юм биш те. Оо, ваа. За энэ самбар бол гэхдээ ямар нэгэн тийм элбийн гол нууцаас энэ самбарт бас байх шиг байна яг энэ л. Коммент нь гоё нэс. Тэр бол Хогвартсыг төгссөн анхны солонгос хүн гэнэ. <laughs> За хэдүүлээ одоо энэ удаа Япон элбичний элбийг үзье. Тэгээ энэ болохоор бас нэлээ алдартай элбич юм шиг байна. Тэгээ бас түрүүний солонгосод ингээ нэг тийм яриан дээрээ суурилсан эсвэл нэг хөгжим дээр суурилсан байсан бол одоо энэ болохоор нэг тийм хөгжилтэй гар юм л да ер нь. And it's very tight. That's a knot. Okay, that's a knot. Now, usually, Тийм, яриа мариагаараас инээлгээд. how long does it take to untie? 2 minutes, 3 minutes. No, maybe 3 days. But give me hand like this. <laughs> What? Open like this. It is. Then just put it. За ямар ч байсан альчуур уясан тэгээ гаран дээр нь But don't move. It's very dangerous. Okay? Okay. Don't move. Okay. What? Open your hand. What happened? Open your hand. Here you go. Оо нөгөө хоёр альчуурыг зангидуул зангидуулж ирсэн аа. Гарт нь бариулж ирсэн ээ тайлчилж. Oh my god. Oh my god. Oh my god. За баазрын дарсаа. I need a red light from here. What? Оо нөгөө гэрлийн аваа шиг. Sorry, here. No, hide it in here. Sorry, excuse me. Ha, no, Simon. Open your mouth. Ah, Nini. Йоо, за эний чинь чих entertain хийнэ гэдэг байгаа шүү дээ үгүйсээ ёо. Алт юм байна уу? Oh, no, in here. Like a little bit like this. Okay, now, now, oh, again. Where is it? No, I love it now. Hide it. Yeah, could you come join me to the stage? Yes. За тайзан дээр нэг шүүгч урьсан. За дахиад нэг юм хийх гэж байна. Кейчи Ивасаки гэдэг хүн юм байна. Sorry. <laughs> Намхан байна энэ. Yes, my last trick is this. This is what? Blindfold. За нүдийг нь боохон дээ те. Well, now I can. You want me to put it on? Yes. No, I can't see it. No, I Okay. can't see through it. Okay. Okay. Now I put this like this, and then, Oh, then. you want it. Yes. Now I make like this. Then За нүдээ боосон. Give me a finger like this. Is it okay to, can I touch this? You can touch Is it. Yes. I'm not like Howie. Okay. Ah, sorry. <laughs> Then I have la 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 a ring. Okay. За бүүгч гаргаад ирсэн бүүгч. Уруунд нь хийсэн. Please don't move. It's a very difficult magic tricks. I won't move. Okay. Okay. Give me a ring. Бөгжөө буцаагаад авсан. Please don't move. It's not moving. incredible difficult. This ring from here. Without watching. One, two, three. Oh, is it flying? I can see it. It's spinning. Okay, now it's just like this, okay? Uncle also like this. Okay, now it's a passing. Wow! That is weird. Heidi, don't move. Буцаад хуруур нь. Moving. Huh? It's a difficult water. Oh my goodness. Oh my god. Йоо, энэ чинь зүгээр илбэч биш, ич хэдтэй юм шүү. Оо, дуусаа. Game over. Game over. Game over. За элэг гэдэг бол иймэрхүү байдлаар ингээ хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөх боломжтой, гайхашруулах боломжтой үнэхээр нэг тийм гайхалтай entertainment шоуны төрөл байгаад байгаа байхгүй. Тэгээ түрүүн хэлсэнчлэн дахин нэг удаа ярья. Тэгээ 6 сарын 1-нд одоо элбийн одоо Солонгос, Япон, Хятад, Монгол элбэчдийн хамтарсан тийм шоу Зайсан ээлд болох гэж байгаа юм байна. Тэгээ Зайсан ээлд болох энэхүү хүүхдийн баяраар болох гэж байгаа. Өөрсдөө ч юм уу эсвэл хүүхдүүдээ ч юм уу эсвэл ах дүү мөнрээрээ үзье гэж бодож байх юм бол яг одоо бичлэгийн description хэсэгт байгаа shopping-ийн линк рүү ороод тасалбараа худалдаж аваарай гэж хүсэж байна. За ямар ч байсан элэг гэдэг нэг юм гайхалтай зүйл байгаад байна. Тэгээд өнөөдрийн видеог ямар ч байсан энд хүргээд дуусгая гэж бодлоо. Тэгээд хэдүүлээ дараагийн видеон дээр уулзах хүртээ түр баяртай. Bye..